Erosmendia. Erosmendig dimjigsan. Likeчтэй телевиз үзүүлж байна. Эмэгтэйчүүдийн цаг. Сайн байцгаана уу үзэгчдээ. Эмэгтэйчүүдийн цаг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Бид гендерийн тэгшрэх түүний эргэн тойронд асуудлаар ярилцахаар хөөрхөн зүрх төрийн бус байгууллагын ерөнхий зохицуулагч Оюун Дарийг энэ удаагийн дугаартаа өрн оролцуулж байна. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Баярлалаа, өрсөн баярлалаа. Сайн байцгаана уу. За, ингээд та өөрийнхөө байгууллагын талаар товчхон танилцуулж өгөө. За. Миний би бол яг 17 дахь жилдээ гендер зөрчил сувчрахын даван туулагч охид нөгөө хүүхэд эмэгтэйчүүдэд одоо яг нийгмийн ажлын кейс менежментийн үйлчлэгээ үзүүлж аваа. Ата клиник нэг майчлалтан мөрөгчлөлтэй хүн байгаа. Хөрхөн зүрх байгууллага маань бол үүсгэн байгуулагдаад 10 жил болж байгаа. Яг зорилго нь чиглэн гэвэл бэлгийн хүчрэхэд өртсөн насан туршийн хүүхдүүдийг эрхийг хамгаалах, нийгэм сэтгэл зүйн нөхөн сэргээх, үйлчлэгийг үзүүлэх одоо чиглэлээр мөн цаашлаад одоо өртсөн сэргээлэх, бодлогот нөлөөлөх олон нийтэд одоо мэдлэг ойлголтыг нэмэгдүүлэх чиглэлээр бас давхар ажиллаж байгаа юм байгууллага. Баярлаа. Тэгээ ерөнхийдөө энэ гендерийн тэгшрэх гэж яг ямар ойлголтыг одоо хүмүүс маань ард иргэд маань мэдчих хэвээр байна. За эхлээд нөгөө гендер гэдэг ойлголтоо ярих юм бол тэ хүмүүс яг нөгөө хүүс гэж их ойлгодог. Магадгүй зарим нийгмийн хүүс гэж ярьчдаг тэ. Тэгэхээр нөгөө биологийн хүүсээс бол маш ялгаатай ойлголт энэ бол тухайн ард иргэдийн улс орны нийгмийн эдийн засаг, соёл, зан заншил уламжлалаас шалтгаалаад улс орон болгонд энэ гендерийн асуудал бол өөр өөр хэвчээдэг. Жишээлбэл Японд нэг өөр, Монголд нэг өөр ч гэдэг юм. За Монгол дотроо дахиад одоо жишээ нь юу гэдэг үндэсний аснараа ч гэсэн өөр өөр байждаг. За энэ бол ерөөсөөл хүний би болгосон бүтээн одоо тэ бүтээсэн тэгээд хэлбэргүй дүрсгүй тэ нэг юм хөвшмөл ойлголтууд их хэлээд байгаа. Жишээлбэл юу гэдгийг ихэнх тохиолдолд эмэгтэй эрэгтэй хүмүүсийн тэгшрэхийн асуудал гэж хүмүүсийг ярьдаг. Гэвчиг энэ зөвхөн хүүсийн асуудал яригдахгүй. Жишээлбэл юу гэдгийг тэ одоо ямар ч төрлийн ямар ч одоо ялгаатай байдалтай байгаа. Тэр нь жишээлбэл хөгжлийн бэрхшээлтэй үндэсний цөөнх хүүхэд ахмад настан одоо төрөх гэж байгаа тэ жирэмсэн эмэгтэйчүүд за уггүй бол хүүхдтэй оо бага насны хүүхдтэй гэртээ хүүхдээ хараа сууж байгаа оо ээжүүд аауд ч гэдэг юм уу тий ганц бие аауудын асуудал ч гэдэг юм гих мэдчлэнгээр нөгөө энэ нийгэмд чинь маш олон төрлийн бүтцтэй оо ард иргэдийн тий төлөөлөл амьдарч байгаа шүү дээ. Тэгэхээр ерөөсөө энийг ерөөсөө октосоо эргэтэй эмхтэй гэж хоёр хувааж болохгүй хаана. Тэгэхээр нийгэмдэр бол яг хуу эмхтэйчүүд юу гэдэг хүүхдээ төрүүлэх ёстой, хүүхдээ өсгөх ёстой, хүүхдээ харах ёстой, эрүүл мэндэд анхаарах ёстой, боловсролд нь анхаарах ёстой гэдэг. Эрчүүдийг магадгүй гэр бүлээ тэжээх хэрэгтэй, мөнгө олох хэрэгтэй, илүү одоо юу гэдгийг альбан тушаалтай, карьертай гэдэг ч юм уу те, илүү нэг улс төрийнч гэдэг юм уу, шийдвэр гаргах түвшинд ажилладаг гэдэг ингээ хараад байдаг. Гэтэл энэ дотор ч нөгөө биологийн хол бол мэдээж эмхтэй хүн бол зөвхөн хүүхэд тийг одоо тээж төрүүлэх, тэгээ өөрө хөхөрө холлох л одоо биологийн одоо хувьд боломжтой болохоос ш бусад ажлуудыг эрэгтэй хүн хийж чадна те. Гэтэл эрчүүдийн хувьд ихэ саяны хилээд байгаа тэр нөгөө мөнгө олох, карьертай авах, шийдвэр гаргах түвшинд ажиллах, манлайлах ч гэдэг юм уу энэ чадваруудыг зөвхөн эрэгтэйчүүдэд одоо нааж нялцааж тавьж байгаа тэр нөгөө эрх мэдл, үүрэг, хариуцлага, дүр төрхийн асуудлыг гендерийн асуудал гэдэг гэсэн үг. Ерөнхийд энэ байдлыг тэгш байлгах зорилготой тийм. Надад бас ийм их сонирхолтой санагддаг байхгүй яа. Тэгэхээр яагаад эрэгтэй хүмүүс цаавал мөнгө олж тийм амьдрал ахгүй илүү манлайлах хэвтэй юм. Магадгүй тийм бас чадваргүй эрэгч бас байхыг үүсэхгүй. Тэгэхээр тэр хүмүүс ингээд юу гэдэг нь тэр чадвартай улсуудын эрэгтэй хүн гээд чадваргүй хүмүүсийг ингээд нэгснэ гадуурхаад байгаа юм шиг санагддаг байхгүй юу? Тэгэхээр энэ тал дээр бас ер нь ямар бодол өгдөг вэ? Үүнээс улбатаагаар нөгөө ялгаатай харьцаад байгаа, тэг гендерийн улмаас ялгаатай харьцаад байгаа, хэнийг ялгарлан гадуурхаад байгаа, эрх мэдлийн хувьд одоо дорд үзээд ямар нэгэн байдлаар эрх мэдлэрээ давуу байдлыг одоо тэг тухайн хүнд тийм сэтгэл санааны болон бие махбодын эдийн засгийн ийм одоо тэг одоо билгийн энэ хүчрхийллүүдийг үлдээд байгаа тохиолдолд үүнийг гендер зөрс хүчрхийлгээд байгаа. Жишээлбэл энэ сонгодог жишээнүүд Монголд гэхээр нөгөө бэлгийн хүчирхийлэл, ажлын байрандах бэлгийн дарамт, одоо үетингийн дээрхлэл дарамт байна. Тэгээ хүн худалдаа алах гэмтэрэг гэр бүлийн хүчирхийлэл хүртэл ингээд яг орж идэг гэж гендер зөрчил хүчирхийлэлд болвол.
ялангуяа одоо энэ бэлгийн хүч хэрэгэлтэй холбоотой асуудлууд сүүлийн үед бол нэлээд төгөөмөл байна л да. Тэгэхээр манай эмэгтэйчүүдийн цаг нэвтрүүлэх маань их хвчлэг хүмүүст одоо энэ эрсдэлтэй зан үйлээс яаж өөрийгөө одоо тэ хамгаалахын, тэрийг яаж таньж мэдхийн, түүнээс яаж үрдсэн сэргийлэх талаар эрүүл мэндийн боловсрол олох юм зорилготой. Тэгэхээр одоо юу гэдгийг бэлгийн хүч хэрэгэлгээл тэнгууд их хвчлэн хүмүүс маань октийн одоо хүч хэрэгэлийн талаар ярьж байна. Боддог одоо төсөөлдөг тэ. Тэгэхээр яг энэ октийн хүч хэрэгэлийн талаар танаа байгуулгаар ямар үйл ажиллагаа явуулж байна? Ер нь ингээ Монгол улсад ерөнхийн ингээ тойм судалгаа хараад үзэхэд их хүүсийн хувьд одоо хүмүүс яг ямар хэлбэр юм одоо тийм хүч хэрэгэлүүд давмгаа байгаа вэ? За миний сайн нэгсэн гендер сурс үчирхийл дотроо тий гендер сурс үчирхийл гэж ерөнхийн ярих юм бол мэдээж үчирхийл өртөж байгаа гэдэг тоо бол нэг 90-95% нь бол эмэгтэйчүүд байж байгаа. Охид эмэгтэйчүүд гэдэг тоо. За хүчирхийлэл үүлдэж байгаа этгээдүүдийг эргээд харах юм бол бас муу ялгаа ахгүй 90-95% нь эрэгтэй хүсний хүмүүс байгаа гэдэг. Гэхдээ энэ нь октоосо эрэгтэй хүн хүчирхийлэлд өртдөггүй гэсэн үг биш. А нөгөө төлөвлөлт талаар эмэгтэйчүүд хүчирхийлэл үүлддэггүй гэсэн октоос биш гэсэн. Яг нөгөө хуулийн байгууллагад очиод энэ хүү судалгаа нь хүүсээр яг ингэж харагчаа гэсэн. За бэлгийн хүчирхийллийн тоог аваад үзэхэд бол яг манайх бол яг насан туршигаа буюу 0-18 хүртэлх насны хүүхдүүдэд үйлчлэгээ үзүүлдэг. Тэгэхээр энд хүүхэд гэхээр нөгөө хүүс амархгүй. А мөн одоо үндэсний цөөх бэлгийн цөөх хөгжлийн бэрхшээлтийг гүгээр одоо Монгол улсын нутаг дэвсгэрт бэлгийн хүчирхийлэл дөрөв өртсөн тийм магадгүй одоо гадаад иргэнч байж болно шүү дээ тийм. Тэгэхээр энэ тохиолдолд бол үйлчлэгээ үзүүлж байгаа гэсэн үг л дээ. За яг судалгаа хүүсээр наад үзэхээр нэг 90% нь охтууд 10% нь хүүхэд байдаг. За харамсалтай нь энэ 10% хүүхэд ямар насндаа илүү хилэрдэггүй гэхээр бага насндаа буюу 10-аас доош наснаа хүчирхийлэл дарамтнд өртөж байгаа гэдгээр бол илэрч мэдээлсэн байдгийн. Тэгэхээр нөгөө энд юу харуулж байгаа юм гэхээр эрэгтэй хүүхэд хүчирхийлэлд өртдөггүй гэсэн буюу бага тоонд октоосо яригдаагүй. Яг судалгаагаар буюу хуулийн байгууллагад мэдэгдэж байгаа болохоос мэдэгдээгүй далд нуугдмал ийм асуудлууд маш их байгаа. Ялангуяа бэлгийн хүчирхийлэл, ялангуяа бага насны хүүхдүүдэд. Тэгэхээр бэлгийн хүчирхийлэл бол нөгөө бага насны байх тусмаа урах төрлийн буюу одоо таньдаг итгэлийг нь олж авсан ийм хамаарал бүх этгээдийн зүгээс үүлддэг л дээ ихэнх хувь нь. За сүүлийн 2 жил ковид үед гэхэд бол нэг манай байгууллага дээр ирж байгаа одоо тий кейс тохиолдлуудыг ингээ харах юм бол 85-90% нь яг ингээ цайны мний хэлдэг хамаарал бүх этгээдийн зүгээс үүлдэж байгаа гэсэн. За тэгээд хүчирхийлэл үүлдэгч бол яг одоогийн байдлаар бүртгэгдсэн нь бол 100% хүчирхийлэл үүлдэж байгаа хүн шүү. За тэгээд энийг нөгөө 100% эрчүүд ер нь бол эрчүүд. Тэгээд яг 100% эрчүүдгээ хэлчихэр хүмүүс тэр чигээрээ л одоо бүх эрэгтэйчүүдийг муухай, бүх эрэгтэйчүүдийг болохгүй гэж айж төгшөж ойлгоод байдаг. Гэтэл энэ бол зөвхөн хүчирхийлэл үүлдэж байгаа этгээдүүдийн одоо ийм тоо судалгаа хийдик манайха маш сайн одоо бас мэдэх анзаарах хэрэгтэй шүү гэж бас хэлэх гээд байна. За тэгээд эрэгтэй хүүхдүүд өртдөггүй гэж бас ойлгож болохгүй гэж төрүүлжсэн тийм. Мэдээлэгдэхгүй байх магадлал маш өндөр шүү. Яг гоо. 10-аас дээш насны болоод ирэхээр илүү мэдээлэгдэхгүй байх магадлал маш өндөртэй. Тэр нь юутай холбоотой гэхээр ерөөсөө л нөө гендертэй холбоотой. Тийм байна. Эрэгтэй өвчтэй. Яг гоо. Эрэгтэн хүн баг ойлгох эсвэл эрэгтэй хүн бол одоо бүх юмээ даван туулах хэрэгтэй гэдэг ийм одоо нийгэм сэтгэл зүйн байдал гэр бүл дүүлж байгаа тэр хүлээлт бас их магадгүй хүнийг хүчрхээл дарамтнд өртцөн байна гэд эрэгтэй хүн өөрийгөө мэдээлэхэд яаж хүлээж авдаг вэ лээ тээ. Ерөөсөөл шоолдог гадуурхалтай яг энэ сул дорой тээ эр хүний шинжгүүрч гэдэг юм уу. Тэгэхээр нөгөө нийгэмд нэг юм үүссэн юу гэдгийг нэг юм хим химжээ барьар байгаа учраас түүнд нийцүүлж амьдрахын тулд өөр тохиолдож байгаа тэр зовлон бэрхшээл лээ одоо нууж дарж насан туршдаа бай юу гэдгийг тээж ингэж амьдарч байгаа эрчүүд ч гэсэн ер нь байгаа л гэж та бүхэн ойлгох хэрэгтэй гэсэн үг. Тийм учраас энийг бэлгийн хүчирхийлэл гэсэн гендер сурс хүчирхийллийн нэг төрөл байна. Тэгэхээр орж байгаа хүмүүс ганцхан нөхөдтэй холбоотой ш. Тэгэхээр ерөнхийдөө одоо энэ хүчирхийллийг таньж мэдэх магадгүй ингээд хүчирхийлэлд өртөх эрсдэл байна гэдгийг одоо манай охид эмэгтэйчүүд мадгүй бас эрчүүд ч гэсэн тийм ер нь яаж таньж мэдэх вэ? Тийм олон улсын удирдамж стандарт чиглүүлэх тийм гарын авлагач гэдэг тиймэрхүү стандартууд байдгүй. Хэрвээ тийм бол бас манай үзэгчдэд зориулаад тийм одоо хүн өөрийгөө бас мадгүй эрсдэлд орохч байгаа гэдгээ таамаглах тийм боломж ер нь байгаа юм. Олон улсын судалгаагаар 3 эмэгтэй тутмын нэг нь амьдралынхаа аль нэг үе шатад гэж чам. Өөрөөр хэлбэл төрөхөөс нас эцлэх хүртэл энэ үе шатаа тий. Аль насндаа юм ямар боловсрол эзэмш чи хаана ажиллаж байгаа магадгүй тэтгэврийн насндаа ч юм мэдэхгүй тий. Энэ насндаа энэ саяны миний хэлээд байгаа гендер сурс хүчирхийлэл аль нэгт өртөж байна гэдэг судалгаа гаргасан. 2017 онд гендерийн биш статистикийн үндэсний
хороо болон хүний эрх үндэс юу нэгдсэн үндэсний байгуул хүн амынсаа хоёр хамтраад хүчрхийлийн нөхцөн үнэн гэдэг судалгааг бол хийсэн. Тэгээ энэ судалгаан дээр мөн ялгаа авахгүй одоо бас яг энэ үнтэй адилхан ямар нэгэн төрлийн хүчрхийлийн золиос болж байгаа нэг хоёр эмэгтэй тутмын нэг нь гэж бол гарч ирсэн. Тэгээд бэлгийн хүчрхийлэл бас нэлээд гүндөр. Тэгээд дотн хамтрагчийн зүгээс хүчрхийл дарамтанд өртөж байгаа тохиол бас нэлээд гүндөр гарсан. Тэг энэ дэр жишээлэл үржих асуултан дээр би яриавч гэж бодож байна л да. Яг хөө ингэж яриад байдгийн маа нөхөр одоо ингээ анх суухад ч юм уу те найз залуу бит хоёр ингээ үргэдэг байхад бол ямар ч хүчрхийлийн харилцаа байгаагүй. Одоо би биндээ хайртай дуртай те одоо маш сайхан халуун дулаан уур амьсгалтай байсан харилцаатай байсан. За магадгүй энэ нэг арх гэдэг юм их хэрэглээд л гэл те. Үгүй бол нэг муу хүмүүстэй нөхөрш найзлаад ажил төрөл нь бүтэхгүй, ажилгүй болоод орлого багасаад ирэхээр стресстэйж бухимд очиж гэдэг юм. Бара тэр стрессээ бухим одоо бухимдлаа гаргадаг одоо объект нь бол эмэгтэй хүн ч гэдэг магадгүй гэр бүлийн хүн гэрийн эзэгтэй юм ихнэр байх тийм одоо эрсдэл. Тийм тэгж тайлбарлаад байгаа. Жишээлбэл юу гэдэг олон жилийн дараа те. Одоо 10 жилийн дараа 20 жилийн дараа надад одоо ерөөсө гар хүрч байгаагүй одоо ингээд нэг удаа гар хүрчлээ ч гэдэг юм уу ийм байдлаар илэрхийлээд байдаг. А гэтэл энийг урьдсан сэргийлээ таних бүрэн боломжтой ер нь бол. За яаж вэ гэхээр ерөөсө л анх үерхэж нөхрөлж байх үедээ л одоо залуу эмэгтэйчүүдэд гэж зөвлөхөд те. А хамгийн түрүүнд одоо юу гэдэг өөрөө ч үзэл бодлыг одоо сөрж гэн үү үгүйсгэж байна уу те өөрөө ч сонголтыг жишээлбэл одоо юу гэдгийг нөгөө хэрэггүй гэдэг өөрийнхөө сонголтыг тулгаж гэн үү чиний эргэн тойронд байгаа хайртай хүн одоо юу гэдгийг ээж авч юм уу гэр бүл тэр ажиллаж байгаа ажлын байр найз нөхөд өмсөн хувтас одоо үсний засалт ч гэдэг юм уу те ерөөсөө үн төглөл чи ингэх ёстой тэгэх ёстой гэдэг дарамт шахалт тулгалтыг өгч гэн үү за нөгөө хардаж мөшгөх гэ тээ яг нь хайртай юм чи хартай гэдэл над намайг одоо жишээлбэл ингээд юу одоо тээ гэр лугаа ирүүл сарвал харчаасаа гэж одоо ингэж залгаж байгаа ч гэдг юм уугүй бол намайг ингээд машинтай ирээд ингээд автгийн ч гэдэм үгэж ойлгоод өгдөг. Гэтэл эн чи нөгөө ховийн орон зайд нь халдж байгаа ямарваа нэг үйлдэл байна уугүй гэдгийг л харж хэрэгтэй гэсэн үг байхгүй. Тэгэхээр магадгүй анхны болзоноос л би өнөөдөр эн чи жуус унаа гэж захиалсан байхад үгүй чи айныг уу гэд надаа тулгаад ингээ хөчлөж гэн гэдэг чинь л хамгийн анхны одоо тэ тэр хүний хүчрхийлэгч байх одоо тэр зан үйлтэй хүн байж болчихгүй гэдэг харах хэрэгтэй гэсэн үг байхгүй. За тэр нөгөө гар хүрээд байх гэдэг дэр муу ялгаа байхгүй. Цогсон, түлэгсэн, чимгсэн тэ гэл ерөөсөө нэг бидний одоо хэлдгээр бол маш нэг энгийн байдгал үйлдэлүүд гэж хараад байдаг. Тэр нөгөө бие махбодын хувьд муу ялгаа байхгүй хувийн орон зайд нь халдчихаа. За бэлгийн харилцаанд муу орохтой хүртэл те яг үнэхээр өөрийг чинь хүсээгүй байхад за одоо юу гэдгийг дөнгөж хүүхэд төрүүлээ те одоо тэнхрээгүй байх яг үнэ тэнхрээгүй байх ч гэдэм үгүй сэтгэл санааны хувьд одоо өөрө бэлэн биш байгаа тавгүй хүсэхгүй байгаа ийм үрдэн жишээлбэл тулгаж шахалт үзүүлсэн байдлаар бэлгийн харилцаанд орж байгаа гэдэг ч юм уу те за эдийн засгаар муу ялгаа авахгүй одоо хяндаг цагтдаг одоо эдийн засгийн хараанд хяналтанд байлгадаг тийм жишээлбэл би мөнгө олоод болоод энэ чи ажил хийж яах гээд байгаа хамт олонтой байж яах гээд байгаа ч гэдэг юм уу тийм гэх мэдчлэнгээр ингээд ийм ерөөсөл торонд байлгаж байгаа юм шиг л юм үлдэл гаргаж байгаа бол энэ чинь ирээдүйд тийм нөгөө гэр бүлийн хүчрхийлэл өртөж болзошгүй гэдгээ бол анхаарах хэрэгтэй гэсэн үг хамгийн наад зах нь тэгэхээр заа тийм одоо энэ охтын дунд их хүчрхийл охтуудын дунд нэлээд түгээмэл явж байна. За манай бас энэ хууль эрх зүйн асуудал гэсэн жоохон төвөгтэй л байгаад байгаа юм л да. Тэгэхээр охтын хүчрхийллээ сэргийлэх одоо энэ охтын хүчрхийлийг бууруулахын тулд ер нь бид нар юу хийх ёстой гэж одоо танах бол иргэний нэмийн нэлээд бас өргөн цар хүрээтэй бодлогот нөлөөлдөг ийм байгууллага гэж би хувьдаа ойлгодог. Тэгэхээр энэ тал дээр одоо охтын хүчрхийллийг бууруулахын тулд ер нь бид нар одоо эцэгийг хамт олон сургуул одоо энэ орчинд ер нь ямар нөхцөл байдалтай байх юм бол энэ асуудал нэлээд буурах ийм боломж бүрдэх бол хамгийн түрүүнд нийгмээрээ бид нар тий одоо охтуудаа яаж өсгөж гээ хайрлаж хамгаалаад ерөөс өндөгшгөөгүй ингээл тий галган дээр бөмбөрүүлж өсгөж гээ тий одоо хамгаалж гээ тий орой үдэш гарахгүй орохгүй гадуур дотор явуулахгүй ч гэдэг юм уу тий чилээс байнг хөвч аавна гэх тий а гэтэл хүүхдүүдээ бид нар яаж өсгөж гээ
Эсвэргээрээ. За нэг ирэхүү юм чинь болгоно бүтээ чинь сургуул соёл гэхгүйгээр тий хар бор ажиллаа хийгээд болох чинь за гадуур дотор явах тэр асуудлыг хүч хэрглэж шийдэж байгаа зан үйлийг нь тий тэр нэг тамиг татчих байгаа арх хууж байгаа ч гэдэг юм тий писэ тоглоом тоглож байгаа ч гэдэг юм энэ заавуудыг нь өгшүүлээд хүлэмшрүүлээд гэдэг а охтодыг бол болдохгүй ч гэдэг юм. Тэгэхээр нэг доор бид нар хамгийн түрүүнд охид хүүгүүд хоёр гэдэг дээр бол зөвхөн чи биологийн л одоо ялгаа байгаа болохоос биш. Тэр нөгөө нийгмийн сэтгэл зүйн зан үйлийн оо ялгаа октоосоо байхгүй гэдэг хүлэн зөвшөөрөд охид хүүхдүүдэд бид нэр ижлэхэн хайр халамжаар тутаахгүй анхаарал халамж тавьдаг байх хэрэгтэй. Энэ нь цаашлаад хүүхдүүдэд адилхан боловсрол олгоно л гэсэн үг. Тийм байх. Одоо чи л октод ялангуяа одоо би ингээ эргэ хардаг байхгүй ба ялангуяа 60 70 дон 80 дунд тийм ингээ эрэхтэн бол одоо жишээ нь хар бор ажил хийгээл ингээ болчихно. Одоо ингээ бид ингээ дээд боловсролын системийг хараад үзсэн ч гэсэн Ер нь дэд боловсролтой эмэгтэйчүүдийн хувь хэмжээ эрчүүдтэй харьцуулахад хамаагүй өндөр юм шиг миний хувьд бодогддог байхгүй. Тэгээд энэ байдал бас нөгөө нэг гендер суурилсан бас хүч хэрхийллийн хэлбэр нэгсэн суралцах эрхийн яг байхаар хааж боож байгааг ойлгож болох уу? Тэгээд соёлын хэмжээгээр ер нь бол тэгж эцэгчүүд хандж байна гэж тийм. Жишээлбэл юу гэдгийг охтод хоорондоо асуудлыг одоо хүч хэрглэж хэдүүлээд буюу одоо хоорондоо зодтолж байхад нийгмээр хүүе чи охин юм бэ чи болоо чи эмэгтэй юм бэ яаж байгаа юм бэ гэж Хүн болго хажуугаар нь өнгөрсөн болго магадгүй хэлэн тэ. А гэтэл эрэгтэй хүүхдүүдийн хоорондоо задалдаад тэ. Өвдгийн асуудлаа тэг шийдэж яхад бол өөр хүн нутрагаас асуудалж шийдэх нь зүгээр байдаг юм а гэдэг. Энэ нийгмийн хандлагыг хэлээд байгаа гэсэн үг юм. Наа цахаа. Тэгэхээр эрэгтэй эмэгтэй хүүхдэд ялгаатай ханддаг хандлагаас ч юм болоод энэ гендерийн эрэгдэгч байдал ч алдагдаад байна. Түүнээсээ улбалаа гендер цэрс үчирхээл бүгэ саний хэлээд байгаа нийгэмд гараад байгаа хүний эрх хөрчлөөнд талтж байгаа маш олон үчирхээл байна. Тэгэхээр юунаас сурсан сэргэлэн тал хамгийн түрүүнд бидний хандлагач хөлье. Тийм ээ гэр бүлийн орчинд бас тийм. Яг гоно. Гэр бүлийн орчинд тэр одоо хүүхдүүдийн хоорондох нөө хүүс ялгаатай байдлаас болоод бас харилцааны өөр өөр хэм хэмжээ байгаад байгаа нь бас энэ байдал төргээд байна тийм ээ. Цаашлаад боловсруулах хөл одоо хамгаалж яах гэвэл би хамгаалах хурлаар хичээлүүлээл магадгүй ямар нэгэн би хамгаалах зэрэг зэвсэг нүсэг өгөөд биш тийм. Яруусо бид нар боловсруулах хөл нэ. Мэдлэг надад миний эрхийг хамгаална гэдгийг л ойлгуулах хэрэгтэй гэсэн. Хүүхэд ч юм ялгаа авахгүй тийм. Мэдхгүйгээс болоод хүний эрх хөрчлөөнд халдаад, хүчрхийлүүлсэн, гэмтрэх холбогдсон. За тэгээд эрхэн зөрчигдөөд биш үү? Эрхээ асуулаад ингэ явж байгаа бас хүүхэд ч их байна тийм. Тэгэхээр энэ дээр бол ерөөсө хэрхэн яаж одоо хүний эрх хөрчлөөнд халдахгүйгээр асуудлыг шийдэх вэ гэдэг чинь л хамгийн чухал. Тэгээд цаашлаад энэ чинь маш олон төрлийн хүчрхийлэл байна шүү дээ тийм. Би махад бол сэтгэл санаа, эдийн засгийн бэлгийн хүчир хэлэл за тэгэл энэ цаашлаад нөгөө одоо саяны 2 жилийн хугацаанд ихэд чинь ковидын үед бол цахим орчинд бол маш их болсон байна. Бэлгийн хүчир хэл өөрчлөлт цахим орчноор дамжуулж бол одоо охтууд руу халдж байна. Охтуудын нууцыг тий нууц мэдээлэлийг олж аваад түүгээр нь шантаачлах замаар хөө охтуудыг одоо бэлгийн хүчир хэлэлд оруулж байгаа дарамтлаж байгаа. Ийм тохиолдол ч хүртэл байгаа та. Тэгэхээр Яг уртын сэргийлийг яаж таних вэ гэдэг асуултан дээр чи эргээд очих юм бол хин нэгэн хүний үйлдэл мэдээж хүн л хүчирхийлүүлдэж байгаа тийм үү хин нэгэн хүний үйлдэл хин нэгэн шүү тэрнээс эргэтэй хүн ч гэдэг юм уу тийм ерөөсөө хүүсэн ч заагаагүй тэр хин нэгэн хүний үйлдэл чамд одоо таагүй сэтгэл мэдрэмж төрүүлж байгаа бол тэр үйлдэл нь яванда чамаа гимтэйж зовоох хүчирхийллийн хэлбэр байж болцошгүй гэдгийг л таних хэрэгтэй тийм үү хамгийн наад захын нэг ажлын байрны бэлгийн дарамт гэж ярьдаг шүү дээ. Үнэхээр бэлгийн дарамт өртөөд байгаагаа мэдхгүй. А гэтэл чиний бие оо хүрээд те. За ажилласаа хийгэрээ гэд ингээд илээд дарга явлаа жишээлбэл. Тэгэхэд чамд таагүй сэтгэл төржил байгаа бол энэ цаашлаад хүчрхил рүү явах магадлал маш өндөр учраас үнэс сэргилээд магадгүй те. Дарга дахиж намайг витаминий бит хүрээрээ над таагүй байна аа. Тэ? За тэгэж хэлсээр байтал улам ингээд нөгөө те лавшраал одоо ингээд хүрээд байгаа бол одоо илэрхийлэн гэсэн үг байхгүй хинд итгэж найддгэ магадгүй хүүхэд бол нөгөө итгэдэг найддаг насан турш хүн шүү тэрнээс биш хүүхэд хүүхэдтэй хэлж асуудлыг улам дэврэгдэг улам эрсдэлтэй болгодог тэгэхээр ерөөсөө насанд хүрсэн итгэдэг чамд итгэдэг байж болно чи итгэдэг байж болно а гэтээ чамааг дэмждэг чамааг шүмжлэхгүйгээр харьцдаг ханддаг тэр насанд хүрсэн хинэг ээж аав их чимээ өвөө хин бэдэ ангийн багш юм уу нийгмийн ажилтан юм уу сэтгэл зүйч юм уу магадгүй одоо тий тусламжийн хүүхдийн 108 утас ч юм уу цагдаагийн байгууллага ч юм уу тий тэгэхээр түүн рүү хандаж энэ болоод байгаа асуудлаа надад нэг ийм ийм тохиолоод байна гэдгийг хэлэх хэрэгтэй гэсэн. Өөрөөр хэлбэл аль нэг одоо юу гэдэг юм бие махбодын хувьд гимтээд тий шархтаад бэлгийн хүчрэх хийлэл гэхэд чинь одоо бүур одоо бэлгийн харилцаанд орох хэмжээний байдалд хүргэжээж
хуулийн байгууллагаар асуудал шийддэг гэж огтосоо бодож болохгүй. Юусе яг сайн юм хэлдэг тэр үг вэ нү үйлдэл вэ нү мессежээр бичиж гэнэ үү чатаар зураг те таламжгүй тийм зураг явуулж гэнэ үгүй юу те энэ юусе чам таг үстэгэл төрүүлж байгаа бол энэ харилцааг талсан зогсооход оролдлого хийгэрээ битгий одоо те дуугүй чимээгүй орхиороо хэрвээ та дуугүй чимээгүй орхих юм бол хин нэгэн магадгүй хүчрхэл дарамтанд дахиад олон тийм орхичийг бий болох магадaltaй тэр хүний үйлдэлийг хамгийн гол нь нийгмээр өөхшүүлээд ин гэсэн үг болдгийн байн бүттэй мэн авгаасаа л эрэгтэй хүн бол ингэж ханддаг эмэгтэйчүүдийг бол ингэж л байх ёстой ч гэдэг юм уу те гэж хэлэх гэсэн. Окей, маш гоё мессеж байна. Тэгэхээр ялангуяа одоо манай энэ охид маань те охтууд маань одоо жишээл ийм асуудал тулгараа тэгэхэд хаашаа хандах вэ гэхэд маш төвөгтэй байгаад байдаг. Ээж аавдаа хэлнэхэр бас загнуулна, үеийнхэндээ хэлэхэр шоолволно, багштай хэлэхэр магадгүй буруу өнцгөөс бас тайлбарлах эрсдэл те. Тэгэхээр яг одоо иймэрхүү тохиолдуудад юу хаана хандах хэрэгтэй байдггүй. Сайн магадгүй өөрөө чийлж байгаа нь ихтэлтэй хүмүүстэй хэлээрээ 108 утастараа гэхэд шууд тийм арга хэмжээ авах хэрэгтэй. Ер нь энэ одоо чиглэлийн хариу арга хэмжээний тийм схем чи тийм тиймэрхүү одоо өдөртөмж байдггүй. Тийм мэдээлэхэд хэцүүлтэй маш их зориг шаардагдана. Маш их айц төгшүүрийн өдөс сүрэн одоо дарамтын өдөс сүрэн магадгүй нөгөө нөхөр нь одоо айлгаж дарамтлсан сүрдүүлсэн тохиолдолд бол үлхэхэд хэцүү. А ингээ мэдээлэл тусламж ирж байгаа хүмүүсийг харин өстой маш бодоо зоригтой бахархмаар хүмүүс байдаг. Ягаад гэвэл тэр их зоригийг гаргаж тэр уцыг одоо тий уцсны дугаараа хийж залгаж ярьж босын явдлаа ярина гэдэг бол маш бахархалтай үйлдэл аахгүй юу? Тэгэхээр тийм учраас нөгөө хамгийн түрүүнд нөгөө итгэдэг насан турш хүн байвал их өөрт чинь тухтай байна. А үнэхээр тийм харилцаагүй хүн байж болно шүү дээ хөөхтэй байж болно тийм. Тэр хамгийн түрүүнд нөгөө 108 байвал их зүгээр. Их зүгээр. Тэр 108 байгууллага цаашид ямар ямар байгууллагууд руу холбох вэ гэдэг дээр жишээлбэл холбоо төгчнө гэсэн. Аа хэрвээ яг бэлгийн хүчирхээлтэй холбоотой хин нэгэн бэлгийн сэтгэлтэйгээр ирэх хэрэгжилөнд нь халдсан тохиолдолд насан түрээгүй шүү 18-аас доош насны эрэгтэй ч эмэгтэй ч вэ аль ч хөдөө орон нутагт те ажиллаж амьдарч байгаа хүмүүсийн хувьд бол жишээ нь манай байгууллагад бол хандах бүрэн боломжтой. Тэгээ Facebook-ээр ч юм уу Instagram-аар хөөрхөн зүрхгээ шууд криллер бичгэд бол гараад ирнэ. Тийм бас хандаж болно. Одоо юу гэдэг одоо танах бол ингээд төрийн бас байгууллага нь те улсын хэмжээнд одоо ийм төрлийн төсөлмж хөшлөгөө үзүүлдэг байгууллагууд байна. Байлгүй яах вэ? Гэр бүлийн хүүхэд залуучдын хөгжлийн газар хилцүүд гээд одоо 9 дүүрэг аймаг болгоно байгаа. Эхлээд хүмүүс ажиллаж байгаа. Энэ бол яах вэ гэхээр бас хандах хэвээр. Яг гоо хандах хэвээр санаа зовлтгүй чинь эрхийг хамгаалах болно. За баярлалаа ингээд оюун дээр зохицуулагчтай. Ингээд бидний бас өнөөдрийн эмэгтэйчүүдийн цаг нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар энэ хүнийг өндөрлж гин бидний урилгыг хүлээ авч хөрөлцөн ирж бас манай охид эмэгтэйчүүд ч гэрэлтгүй бас ирчүүд хүүгүүдд байна маш чухал мэдээлэлүүд өглөө үнэхээр болс Монгол улсад гендерийн хүчирхийлэл гендерийн тэгш байдал гэдэг юм бол бидэрт бол бас л яг хурц асуудлын нэг а энэ чиглэлээр бол эрүүл мэндийн байгууллагууд а дээрэс нь хүүхэд залуучуудын төвүүд мөн ясуу төрийн бас байгууллагууд хоорондоо магадгүй яг олон улсын байгууллагууд хүртэл энэ дээр маш их анхаарал тавьж ажиллаж байгаа. За манай нэвтрүүлгийн хамт олноос тэгээ таныгаас хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Тэгээ гоё медикал гэдэг энэ гоо сайхны нэмлэг байгаа. Тэгээ та бас өөрийнхөө хүссэн үедээ цагтаа завтаа очиод энэ нэмлэгт бас үйлчлүүлээрэй. Хүрэлцэн ирсэнд баярлалаа. Үзэгчдэд баярлалаа. Манай эмэгтэйчүүдийн цаг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар энэ хүрээд өндөрлөлөө. Дараагийн дугаар хүртэл баяртай. Эрүүл мэндийн яам. Эрүүл мэндийг дэмжих сан. Лайкечти телевиз үзүүлж байна. Эмэгтэйчүүдийн цаг.